дэмжиж байгаа. Тэгээд хурдан одоо батлах нь зүйтэй. Манай улсад үзүүлж байгаа ард иргэдэд үзүүлж байгаа эрүүл мэндийн тусламж үйлчилгээ маань бол одоо буруу тогтолцоо буруу буюу уугаар харсан пирамид байдалтай ийм одоо байгаа. Тэгэхээр энийг яаралтай засахад бол энэ хууль маш чухлаа гэдгийг хэлий. За энэ дээр нэг хоёр асуудал байгаа. Нэг нь энэ за хөдөө орон нутагт энэ хүүхдийн одоо суманд сурч байгаа хүүхдийн амны хөндийн эрүүл мэндийн асуудал, шүд цоролтой асуудал. Энэ дээр ер нь яг заалтаар гэдэг юм уу тухайчилж энэ дээр одоо оруулсан зүйл юу байна аа? За хоёрдугаарт нь энэ үндэсний зөвлөл ерөнхий сайдын дэргэд гээд энэ одоо айхгүй энийг одоо дахиж нэг харж үзэх боломж юмж байна уу? Салбарын сайд нь дэргэдээ авд юм уу? Яад энэ хүнсний аюулгүй байдлын зөвлөл гээл нэг байгууллага байгаа тэгэл одоо ажилтгэвгүй. Тэгэхээр энэ дээр ямар За чин зөргсөд. За. Доож онцгийн саран гэрэл гишүүн харуулъя. За тухайн гишүүний асуултанд хариулъя. Гишүүний маань хэлж байгаа үнэн л дээ. Ерөнхий сайдын дэргэд олон одоо зөвлөд ажилладаг. За энэ зөвлөлийн хувьд бол байшгүй байх юм шаарлага байгаад байгаа юм. Ягдгүй л энэ нийгмийн эрүүл мэндийн асуудал гэдэг бол Монгол улсын 3.4 сая хүн ам бүгд нь хамаармар л таа. Ер нь үндэсний авилгүй байдлын хэмжээний асуудал гэж үзэж болно. Тийм учраас бол бид ерөнхий сайдын дэргэд нийгмийн эрүүл мэндийн ноцтой асуудал үүссэн үед хурлддаг, шийдвэр гаргадаг ийм үндэсний зөвлөлийг бий болгоё гэж байна. Тэгэхээр хамгийн гол нь тухайн гишүүнээ энэ нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдлууд за хүний эрүүл мэндэд босд салбарын үзүүлж байгаа сөрөг одоо хүчин зүйлүүд их байна л да. Тухайлбал барилгын салбарын одоо энэ тоос, шороо, хатуу хог, хаягдл, агаарын бохирдол утаа гэдэг юм уу тийм ээ. Босд салбарын эрчим хүчнийгээд олон салбарын юм хор хөнөөлүүд байна. Тухайлбал одоо энэ томуу дээр хүндрэл болгож байгаа За Чөндөр юу тооч саран гэрэл гишүүн үзгэж. За. Томоог өчгөрүүлж байгаа хүчин зүйл бол одоо бид нэр агарын бохирдол утаа гэдгийг мэдэж байгаа. Тэгэхээр энэ бусад салбараас хамаарч байгаа энэ хүчин зүйлийн чиглэлээр шийдвэр гаргахад ижил төвчний сайдрийн төвшөнд бол асуудал шийдэгдэхгүй л дээ. Тийм учраас бол энийг ерөнхий сайдын дэргэд үндэс зөвлөл байгуулж энэ бусад салбараас хүн амын эрүүл мэндэд сөргөр нөлөөлж байгаа хүчин зүйлийг бууруулах, илэршүүлэх, засаж залруулах тул энэ мөндсийн зүйл зайлшгүй шаардлагатай гэж үзэж тусгасан юм байнамаа. За тухайн гишүүнд шин тодруулжсэн. 1 минут. За Ерөөсөө концепц маань энэ өвцөө нэмчлэх яаж одоо өвдөхгүй байх вэ гэдэг л концепц. Тэгэхээр энэ дээр би түрүү сая тодорхой асуултыг асуусан сайдаас тэр нөгөө адилхан хөдөө орон нутгаас сонгогдсон гишүүд бүгдээрэнд нь байгаа. Суманд одоо шүд эмчлэх тийм ээ. Шүдний кабинеттэй байх, шүдний эмчтэй байх. Тэгээд тэр шүдний одоо багаж тоног төхөөрөмжийн ариутгал гэдэг юмнууд одо боломж маш муу байгаад байгаа. Тэгэхээр энэ дэр энэ хууль орж ирж байгаа дэр энийг нэгэнтээ одоо тэгж кабинетийн байдлаар шийдэж чадахгүй учраас энэ нийгмийн эрүүл мэндийн буюу урьдчилан сэргийлэх хүрээнд хэрхэн одоо шийдвэрлэх борын дотор байгаа вэ гэдэг л асуулт. За чин зөвсөд хариулъя. Тон гишүүний асуултанд хариулъя. Ер нь бол энэ иргэн эрүүл мэндийн боловсролын хүрээнд бол яг энэ хүүхдийн амны хөндийн эрүүл мэндийг хамгаалах, шүд цоролтоос урьдчилан сэргийлэх зэрэгт энэ асуудлууд бол бүрэн тусаад бол орж явж байгаа. За засгийн газар дээр асуудал оруулаад эх оноос бид шүд төслөд бас хэрэгжүүлэхээр болж байгаа. За энэ хүрээндээ тогтоол гарсан боловсролын яамтай хамтарч нэгдүгээр амны хөндийн эрүүл мэндийг хамгаалах талаар цэцэрлэгийн наснаас над хүүхдүүдэд бас ойлголт мэдлийг одоо өгөх асуудлууд, сургуулийн наснаас над хүүхдүүдэд
ойлголт өгөх, ялангуяа энэ шүд цорлтоос урдан зэргийлэх хүрээнд шүд одоо угаадаг угаалтыг одоо бас нэмэгдүүлэх, дотор байр сургуулийн орчинд өдийн унтны дараа одоо шүд одоо угаадаг бах энэ нөхцөл боломжийг нь бүрдүүлэх гэдэргээ тодорхой асуудлыг тусгасан хөтөр батлагч. Өмнө нь бол ийм 3 4 хөтөр батлсан юм байли. Гэхдээ үрдүн их муутай байсан юм байли. Тийм одоо болгоц За сарын гэрэл гүшүү хариулъя. Гүцэж хариулахгүй юу? За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Одоо зарчмын зөрүүтэй саналын томилоор санал болт явуулнаа. За эрт. А? За яг хоол. За тэгвэл санал болчих вэ? Зарчмын